хотод төлөвлөлт хийж хөгжгд газар доорх болон дээрх байгууламж гэж хамт бий болгодог. Эхлээд газар доорх байгууламжийн хангалттай хэмжээнд бүтээж байж дээрхийг хийдэг. Тэгвэл Улаанбаатар хотын инженерийн шугам сүлжээ олон жил засвар үйлчилгээ хийгдээгүй эвдэрч мууцсан байсан. Өнгөрсөн 4 жил энэ ажилд эрсэнчил хийж одоо хангалттай хэмжээнд шинжлэгдэж явна. Нийслэл иргэнлөөчтийн хурлын сонгуульд ардчсан намаа багаар навчива. Батгуул Баянзүрх дүүрэгдэх 14-р тойрын иргэд сонгогчтой уулзлаа. Тус тойргоос өмнө сонгогдсон төлөөлөгч Отгон Баярын хувьд зам харилцаа босоо чиглэлээр хийсэн ажлаараа сонгогч олны талархлыг хүлээж байна. Гэр хорооллын учраас дахин төлөөлөлт хийх сайн ашаа хөтөлбөр болоод олон асуудлыг үргэлжлүүлэхийг иргэд хүсэж байна. Гацууртаас цэвэр усны шугам татсан. Энэ бол хоногтой 23,000 шоометр куб ус усаар хангах ийм хүчин чадалтай Японы JICA-д хамтар цэвэр усны шугам татсан. За бас та нар нэг зүйлийг мэдж байгаа энүүгээр одоо ингээ гацууртын замыг бол бид шинчилсэн. Амглангийн дулааны станц гэдэг тийм ээ шинээр станц барьлаа. Энэ орионд бол одоо дулаан хангамжийг сайжруулах 40,000 айлын орон сууцыг дулаанаар хангах ийм хэмжээний ажлыг одоо хийлээ. Гэр хорооллол гэдэг бол өөрөө олон асуудлыг дагуулж байгаа нүнэн. Гэхдээ нэг цаг хугацаанд буюу 1-4 жилийн хугацаанд энийг шийдэж чадахгүй. Бид нар үе шаттайгаар л энийг хийнэ. Хоёр айлын газар дээр гэхдээ 12 давхар 86 айлын орон сууд сүндэрлэж байгаа бодит жишээ байгаа учраас гэр хорооллолд асар их боломж байна. Зам их сайхан болсон байгаа. Яг нь хотын хөгжилч гэсэн цэцэг завч гудамжууч гэсэн их гоё болсон байгаа. Би бол одоо Батүлийг үл ер нь өөрийн бол одоо 100% багаар нь дэмжижээ л одоо ийм сайхан бүтээн байгуулж явагдаж байгаа юм чи одоо. Хүн хийсэн юмтай байжаач дахиад хийх юмтай байжаач гарна гэж би бодсоч. Батүлийн хамаагийн бол дахин дахин хийж байна. Тухайн Батүлийн багш нь хуучны хайсны үржилүүлж хийгээд одоо энэ үлдсийн юугаа гүйцэхт нь бол хамгийн төвхөнтэй багшуд. Улсын хурлын сонгуулийн 52-р тойрог, нийслэлийн иргэнлүүлэгчтэй хурлын сонгуулийн 12-р тойргийн иргэд сонгогчид нэр дэвшигчтэйгээ уулзлаа. Монгол Улсын ерөнхий сайд сайхан бэлэг нийслэлийн ерөнхий архитектороор ажиллаж байсан Нацаг Дорж нарыг дэвшиж байгаад дэмжиж байгаагаа илэрхийлж байна. Хотын аж ахуйн нэгж байгууллага бүрийн гадна байсан автомашин худалдаалах цэгийг зэгцэлж чадсан. Харин даахүрээ захыг нүүлгэхгүй тэндээ дахин төлөвлөлт хийгээд тохлог орчин үеийн хотгон байгуулах боломжтойг ярьж тохирсон юм.